Хүнийхээ хувьд би өөдрөг үзэлтэй нэгэн. Эртний гайхамшигт түүхтэй, эрдэс баялгийн асар их нөөцтэй, 60 гаруй сая малтай, газар тариалангийн бүтээгдэхүүнээр өөрийгөө хангах бүрэн бололцоотой, 3 сая хүн амтай, нүдэр ээлжлэн хурдтай хөгжиж байгаа дэлхийн хоёр том гүрэнтэй хилэлдэг, Төв Азийн анхны ардчилсан улс гэгддэг Монгол орон дэлхийд дахин эргэж ирнэ гэдэгт би хэзээ ч эргэлздэггүй. Монголын эрен эргэж ирнэ. Тунхаг биш, тангараг гэхээр энэ дөрвөн үгэнд Монгол хүн бүр итгэх ёстой. Энэний тулд бид гадны хүн царайчлалгүй өөрсдөө л зүтгэх л ёстой юм. Хүүхэд багачууд, ахмад дээдэс, ерөөс монгол түмэн бүгдээрээ айсуй сайхан ирээдүй аяндаа ирэхийг амарлингуй тайван хүлээлгүй ивээ гагнан эрч хүчээ нэмэн хамтаараа угтацгаая. Номын цагаан буян хурж сайны ерөөл түгэх болтугай. Тэндвийн тэр биш даваг, Улаанбаатар хот. Сонсдог ном эм бүхэд байршлаа.